Тэд бол Монголын ирээдүй. Харин залуус та бүхэн ирээдүйн баталгаа болсон мэрэгчлээ ямар ихтэйд сургуулиас хэрхэн сонгох нь таны ирээдүйн баталгаа. Ерөнхий боловсролын сургуультай төгсөж байгаа дүүнертэй хандаж хэлэхэд ямар сургууль сурах вэ гэж бодож иж магадгүй. Тэгвэл Gazarchin дээд сургууль аялал жуулчлалын менежмент болон уулуурхайн ашиглалтын инженер. Нийгмийн ажилтан механик инженерийн ангиудаа эсэлт авч эхэллээ. Gazarchin дээд сургууль. Магадлан итгэмжлэгдсэн Gazarchin дээд сургууль эсэлт авч эхэллээ.